Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдорч холбооны бүгд найрамдах Герман улсын холбооны ерөнхийлөгч Йохам Гаук нар хэвлэл мэдээлэлд төлөөлөгчдөд зориулан өчигдөр мэдээлэлсэн юм. Энэ айлчлалын үеэр шинжлэх ухааны байгууллагын хоорондох тодорхой асуудлаар хилцээр байгуулсан байна. Мөн Зэсийн баяжмлын гэрээг Германы компани манай хувийн үйлдвэрлэгчдтэй байгуулсан байна. Энэ бол чухал хилцээр гэдгийг энэ үеэр онцолж байсан юм. Тос тосолгооны материалын үйлдвэр байгуулах талаар мөн хоёр талд гэрээ байгуулсан байна. Улсын хурлын гишүүн хөдөлмөрийн сайд Баяр сайхан холбооны бүгд найрамдах Герман улсад болсон их долоогийн хөдөлмөр ба хөгжлийн сайд нарын дээд хэмжээний ээлжиж уулзалтанд оролцоод ирсэн байна. Аз дахь ардчлалын үлгэр жишээ болсон орны хувьд Монголд зохистой хөдөлмөрийг дэмжих чиглэлд төрийн бодлогын төвшөнд хэрхэн анхаарч байгаа нь оролцогч талуудын сонирхлыг ихээр татсан байгааг уулзалтын үеэр зохион байгуулагчид онцолж байсан байна. Холбооны бүгд найрамдах Герман улсын холбооны хөгжлийн сайд Герд Мюллерт энэ үеэр мөн тэмдэглэж хэлсэн байна. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар Монгол улсын 2015 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүний хөгжил сангийн 2015 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2015 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг дагалдан өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилцэх хэсгийг шийдэх хуралдаан өчигдөр болох байсан ч засгийн газрын 19 сайдаас 5 нь энэхүү чуулганд ирсэн байна. Бусад сайд нарыг сүлжээгээрээ дамжуулан дуудаад ч ирэх болцоогүй байсан. Энэхүү чуулганы хуралдааныг өчигдөр өндөрлүүлэхээс аргагүй байдалд хүрчээ. Дэлхийд дахин дэлгэний С вирусын халдвартай 130-аас 170 сая хүн амьдардаг ба жил бүр 3-аас 4 сая хүн халдвар авч 350-аас 500 мянган хүн уг вирустай хамааралтай өвчнөөр нас бардаг талаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлжээ. 3 сая хүнтэй Монгол улсад 400-аад мянган хүн элэгний А, Б, С, Д вирусын өвчлөлтэй гэсэн судалгаа гарсан бөгөөд нийт хүн амт ноогдох өвчлөлөөрөө дэлхийд тэргүүлэх болжээ. Элэгний С вирус нь өвчлөлийн явц удаан, цусаар дамжин халддаг. Эхээс урагт халдварлах магадлалтай. Хүний нас ахих тусам элгийг хатууруулж, хатуурлаас хавдар үүсгдэг тул эрүүл мэндийн сайдын 2015 оны 196 дугаар тушаалаар С вирусыг онцлох, эмчлэх 98% эдгэрэлтэй хар унны эмийг оруулж ирэх бэлтгэл хийгдэж эхэлсэн талаар өчигдөр сайдын цаг уулзалтын үеэр эрүүл мэндийн спортын сайд мэдээлсэн байна. Азийн улс төрийн намуудын олон улсын баг хурал бүгд найрамдах Хятад ард улсын Бээжин хотноо өнгөрөгч лавг гарагт эхэлсэн байна. Уг баг хуралд Монгол улсаас ардчилсан намын дарга энх болдуулан ардчилсан намын ерхий нарийн бичгийн даргын үүрэг гүйцэтгэгч Эрхэнбаяр, ардчилсан намын нарийн бичгийн дарга улсын хурлын гишүүн Батхүү, ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны дэд тэргүүн улсын хурлын гишүүн Одон Туянаар оролцсон байна. Аз, Африк, Европыг холбосон торгоны замын санаачлаг 2000-аад жилийн түүхтэй, харин 21-р зууны торгоны зам ямар байх вэ гэдэг дээр Азийн улс төрийн намуудын гишүүд төвлөрөн санал бодлоо илэрхийлсэн байна. Эдийн засгийн элтууд байдлын тухай хууль хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулан иргэн аж ахуй нэгжүүдэд сурталчилгаа мэдээлэл өгөх өдөрлөг эрхчлөөний талбайд өчигдөр болсон байна. Энэ хуулиар 2015 оны 4-р сарын 1-ээс өмнө ямар нэг байдлаар нуун дарагдуулсан татвараа 10-р сарын 1-ээс 12-р сарын 31-ний хооронд сайн дураар ил болгосон тохиолдолд нэг удаа хариуцлагаас чөлөөлөхөөр заасан байна. Гол нь ингэж хариуцлагаас чөлөөлснөөр татварын орлого бүрдэлт нэмэгдэж хөрөнгө оруулалтын урсгал сайжирна. Мөн бизнес эрхлэгчид шударгаар үйл ажиллагаа явуулах боломжоор хангагдана. Мөн сүүдрийн эдийн засгийг бууруулна хэмээн албаныхан харж байгаа юм а. Нийслэлчүүдийн толгойн өвчин болоод байгаа цэвэрлэх байгууламжийн үнэрийг арилгах боломж бий эсэх талаарх мэдээллийг өчигдөр News Segment сайд бэлтгэсэн байна. Төв цэвэрлэх байгууламжийн албаны дарга Одхүүгийн хэлж байгаагаар нэвтрүүлж болох үс технологиг одоогоор судалж байгаа гэсэн байна. Судалгаа шинжилгээ явуулсны дүнд эх жилээс цэвэрлэх байгууламжийн бохирын үнэрийг багасгах аргыг нэвтрүүлэхээр төлөвлөсөн байна. Гэхдээ өргөс авч байгаа мэт үнэр шууд арилна гэсэн ойлголт байхгүй гэдгийг энэ үеэр онцолсон байна.